Энэ сарын 9-ний өдөр 13 аймгийн 101 суманд тогтоосон хязгаарлалтын хугацаа дуусч байгаа. Тэгвэл аймгийн онцгой комиссар дур мэдэн тогтоож байгаа дээрх хязгаарлалтыг дахин сунгахгүй байх шийдвэрийг засгийн газар гаргалаа. Өөрөөр хэлбэл аймгийн онцгой комиссар дур мэдэн хязгаарлалт тогтоохгүй зөвхөн улсын онцгой комиссар эрслийн үнэлгээ хийлгэж чиглэл авсны үндсэн дээр хөл хорой тогтоох юм а. Дээрх шийдвэртэй холбоотойгоор баяр наадмын өдрүүдэд иргэд хотоос гарч агаарт амарч зугаалах боломж нэгдэж байна. Гэхдээ гэр бүл найз нөхдийн хүрээнд нэг аяллалын багийг таваас ихгүй хүнтэй байхаар шийдвэрлэлээ. Иргэд бол зөвхөн нэг өрх гэж байгаа. Нэг гэр бүл гэхээр нөгөө хамаатан саднараа нийлдэг учраас нэг өрхийн хэмжээнд гэж байгаа. Ингээдтэй аль болох хүний тоог таваас хэтрүүлэхгүй байх. За нэг өрх биш, нэг гэр бүл биш, найз нөхдийн хүрээнд гэдэг юм хамт олонны хүрээнд явж байгаа тохиолдолд нэг аяллалын багийг таваас хэтрүүлэхгүйгээр зохион байгуулж өөр бусад багтаа холилдохгүйгээр энэ айл амралтаа зохицуулахыг иргэдтэй бол зөвлөж мэрэгжлийн байгууллагуудаас зөвлөж анхааруулж байгаа. Амарч зугаалах иргэд вакцины бүрэн тундаа хамрагдаад 14-өөс дээш хонсон болоод өвдөд итгэрсэн бол шинжилгээ шаардахгүй орон нутг руу зорчиж болно. Харин хүндэтгүү үзэх болоод бусад шалтгаанаар вакцинда хамрагдаагүй иргэдээс төрөвчлсэн болон PCR шинжилгээ шаардах юм байна. Мөн нэг аяллалын багт яваа 5-аас дээш насны нэг хүүхдийг заавал шинжилгээнд хамруулсан байх ёстойг онцоллоо. Хөдөө орон нутг руу зорчиж байгаа нэг өрхийн таваас хүүхдүүдээс шинжилгээ авахар болсон. Ингээдтэй тухайн одоо нэг тээврийн хэрэгсэл зорчиж байгаа эсвэл нэг өрхийн нэг хүүхдээс шинжилгээ төвөрчлсөн байдлаар авна. Ингээдтэй таваас дээш насны хүүхдээс төрөвчлсөн шинжилгээ авч тэдгээр шинжилгээн дээр үндэслэж нэвтрүүлнэ гэж байгаа. Учир нь өнөөдөр өчтөрийн байдлаар 0-18 хүртэлх насны нийтдээ 27483 хүүхэд одоо коронавирус халдвараар өвчлсөн. Энэ нь нийт тохиолдлын 21.7% эзэлж байгаа. Баяр наадмын өдрүүдээр иргэдийн амар цугаалах хөдөлгөөнийг нээж байгаатай холбоотой 7-р сарын 17-ны өдөр гэхэд орон нутагт бүртгэгдэх халдвар 1300-д хүрч эмнэлгийн ачаалал 20% өсөх тооцооллыг эрдэмтэд гаргажээ. Тиймээс иргэд орон нутагт зорчихдоо айл олох суурин газраар явахгүй байхыг зөвлөлөө. Хот айлаар орохгүйгээр аль болох байгальд амрах боломж болцоог нь иргэдэд нээж өгье. Ямар тохиолдолд суурин газраар орохыг нь зөвшөөрөх вэ гэхээр зөвхөн шатхуун, хүнс, яралтай амьлгийн тусламж авах, тээврийн хэрэгслийн засвар үйлчилгээ авах тохиолдолд тухайн аймаг нь халдвар хамгааллын дэглэмийн баримтлуулаад суурин газар руу нэвтрэх зөвшөөрлийг олгоё. Бусад тохиолдолд суурин газраар орохгүйгээр аль болох байгальд одоо боломж болцоогоор амрах ийм нөхцөл бололцоог нээж өгье гэдэг ийм шийдвэр гарсан байгаа. Орон нутгийн зорчих хөдөлгөөн нэгдэж байгаатай холбоотой иргэд амарч зугаалахдаа цагуурын байгууллагаас өгч байгаа мэдээллийг цаг тухай бүрт авч явахыг зөвлөлөө. Баяр наадмын өдрүүдээр хур бороо ихтэй байх төлөвтэй байгаа тул анхаарал болгоомжтой байхыг мөн сануллаа.